Япон, Солонгос энэ улсуудад ёс зүйн хариуцлагууд өндөр байдаг гэж бас ерөнхий сайд маань хэлж ирсэн. Хэрвээ асуудал үүсвэл энийг одоо жишээл олон нийтэд шаардлагатай яг зүгээр гэж ярьж ирсэн. Яг одоо яг тийм л нөхцөл байдал үүсэж байна л да. Тэгэхээр энэ бол тодорхой мэдээлэл өгөх ёстой байх. Одоо жишээл хэрэглээ зарцуулалтууд нь ингээд нийгмийн сүлжээгээр ил болчихсон хүмүүсийн хувьд бол тодорхойгүй юм байдал удаан явах одоо зохимжгүй байх гэж бодож байгаа. Энийг бол ямар учир шалтгаантай, тэгээд зарим хэргийг бол маш их хурдан шалгадаг юм билээ. Тэгээд шалгадаг байгууллагууд бас их хурдан шалгаад асуудлуудыг тодорхой болгоод одоо үнэхээр яг одоо жишээлбэл тэр эх үүсвэрүүд нь нотлогдохгүй ч юм уу, тодорхой хэмжээнд ийм эх үүсвэрүүдэд бол хариуцлага хүлээх ёстой л гэж бодож байна. Таны хувьд бас бизнесийн салбарт явж ирсэн хүн тий. Тэгэхээр ер нь бол яг тиймэрхүү тасаг зэрэглэлийн хэрэглээ ер нь одоо ямар боломжтой юм. Одоо жишээлбэл хөрөнгө орлогын мэдүүлэг бол бүгд ил тод байгаа шүү дээ. Тэгэхээр гэр бүлийн орлого нийт 15.7 сая төгрөг, өөрийн орлого нь 200 гаруй сая төгрөг. Гэтэл одоо тийм хэмжээний зүйлсийг одоо нэг удаагийн төрсөн өдрийн бэлэг гэж байна. Яг нэгдүгээр энэ хоомыг юу хөрөнгө орлогын мэдүүлгийг бас надад зүгээр худлаа бөглөдөг юм шиг санагдсан. Одоо жишээлбэл улсын хурлын зарим гишүүдийн хувьд бол одоо хамгийн одоо жишээлбэл хөрөнгө мөнгөтэй хүмүүсүүд нь бол хамгийн ядуу шахуу ийм байдалтай одоо хоомоос харахад бол тэгж харагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр нэгдүгээрт энийг худлаа бөглөдөг юм уу гэж санагдсан. Өөрөөр хэлбэл тэрийг нь буцааж хянадаг шалгадаг ч гэдэг юм уу, эсвэл зөв бөглөх тийм шаардлага хэрэгцээнүүд гардаггүй юм шиг санагдаж байна. А нөгөө талаасаа бас яг бодит одоо жишээлбэл яг энэ төрийн албан улс төрийн энэ тодорхой өндөр дэд одоо албан тушаал өндөр албан тушаалуудын хувьд бол ер нь бараг боловсон шоронд байгаа байхгүй. Бид нар ямар нэгэн жишээлбэл илүү одоо орлого олж болохгүй, давхар үйл ажиллагаа одоо улсын хурлын гишүүдийн хувьд бол засгийн газрын гишүүдээс өөр жишээлбэл орлого олж болохгүй. Тэгэхээр өмнө ямар хэмжээний орлого олсон байна, тэгэл одоо хадгалсан авлага гэдгийн тэр хэмжээгээр л ингэж явна гэсэн шинээр нэмж одоо жишээл бидний хувьд бол эдийн засгийн үйл ажиллагаа хийх ч юм өөр орлого олох юм бололцоо боломж бол байхгүй. Тэгэхээр яг энэ нэлээд хатуу юм шиг боловч нөгөө талаасаа бас ингээд өмнө нь одоо ингээд хашраацсан учраас одоо ах дүү амраг садан одоо эсвэл янз бүрийн байдлаар одоо мөнгө төгрөг зөрчүүлдэг, хулгай хийдэг ийм асуудлууд байсан учраас чангалсан баг. Энийг хэрэгжилтийн сайн шах ийм зайлшгүй хэрэгцээ байгаа харагдаж байгаа. Тэгэхээр мөнгөний хувьд ер нь тансаг хэрэглээний хувьд бол одоо зовж олсон хүн нэг тэгж бас хамаагүй мөнгө үрдэггүй л дээ. Тэгээд зайлшгүй хэрэгцээтэй зүйлүүдтэй л мөнгө зардаг болохоос илүү тийм одоо хялбархан олсон мөнгийг ч юм уу илүү хялбархан байдлаар илүү ийм үрэлгэн ч юм уу эсвэл зүгээр одоо лого ч юм уу иймэрхүү зүйлүүд үнэтэй зүйлүүдийг үрдэг болов уу гэж бодож байгаа. Яг уу бас яг нөгөө юу яаж хэрэглэж байгаа гэдгээр нь бас хүмүүсүүдийн одоо юу гэдэг юм бэ олсон орлогын байдлын ч юм уу бас хялбархан мөнгө олвол ер нь хялбархан л мөнгө зардаг, үрдэг ийм үрлэн байдлууд анзаарагддаг. Тийм нийтлэг юм байдаг. Одоо ингээд ийм улс төрчдийн ёс зүйн асуудлыг хөндөхөөр нэг 3 хоног шуугаад тэгээд нэг өнгөрчдөг тий. Тэгэнгүүт одоо гадаа жагсангуут жагсаалыг яаж хийж байгаа сарниулцдаг. А тод шүүмжлэнгүүт нөгөөдөх нь цагдаа шүүхээр шалгуулад ингээд мохоочдөг нэг ийм юм хоногшчихгүй дээ, үлдчихгүй дээ гэсэн бас болгоомжлол байна шүү дээ. Тэгэхээр парламент өөрөө бас дотроосоо нэг нэгэндээ ийм ёс зүйн шаардлага тавьдаг, нэгдэг ийм дутагдаад байна. Та нарыг өөр ингээд сул байна, тэ ийм гөлгөр байна гэж шүүмжилж шүү дээ. Та энэ тэр санал нийлэх үү? Яг бид нар одоо бусад хүмүүсүүдийн, бусад гишүүдийн, улс төрчдийн яаж явж байгааг шахах үүрэг байхгүй л тэдний хувьд бол хууль тогтоох одоо үүрэгтэй учраас дээр нь улсын хурал дээр бас ёс зүйн байнгын хороо гэж байгаа. Тэр байнгын хороон дээр бас асуудлууд яригддаг байж магадгүй. Би яг тэр байнгын хорооны гишүүн биш. А бидний хувьд бол хууль тогтоох үүрэгтэй учраас зүгээр өөр одоо хариуцсан байгууллагууд нь одоо нийгмийн асуудлуудыг зарим нэг одоо жишээлбэл асуудлуудыг их л хурдан юу асуудал шийддэг юм билээ. Бараг санаачлахаар юу л цахимаар юм явуулангуут нь асуудлын шийддэг юм байна лээ. Тэгэхээр иймэрхүү өндөр дээд одоо албан тушаалтай хүнтэй холбоотой асуудлыг бол маш хурдан одоо тодорхой болгож шийдсэн дээр огч бодож байна. Гэхдээ ер нь бол асар олон эх үүсвэрүүдийг шалгах зайлшгүй шаардлага байгаа. Одоо жишээлбэл энэ хэвлэл мэдээ сая хэлж гин ингээл шуугуулж гин гэж чинь зарим нь бол санаатай санаагүй. Тэгээ энэ одоо жишээлбэл тролл армич гэдэг юм уу эсвэл ингээд жагсаал цуглаан бужигнуулдаг ч гэдэг юм уу мөнгө төгрөг төлдөг төлбөртэй гэдэг. Энэ мөнгүүд хаанаас яаж гарч ийн вэ? Надад бол хар байгаа. Энэ бол төсвийн болон төрийн өмчит компаниудаас улс төрийн тодорхой бүлэглэлүүд нэр нөлөөг ашиглаж энэ одоо жишээлбэл мөнгө төгрөг. Их үүсвэр гаргадаг. Энэ нь буцаагаад улс төрчдийн эсрэг ч гэдэг юм уу, нийгмийг ингэж хагалан бутаргах зүйл зарцуулагдаж байна гэсэн иймэрхүү мэдээллүүд бол байгаа. Гэхдээ энийг бол эзэн биетэй яриад өгвөл одоо ийм бүлэглэлүүд байгаа гэж байна шүү дээ. Хоол бол Үгүй, угаасаа л тэгэл одоо та санаж одоо мэдж байгаа үлээ те. Сошиал дээр асуудал болонгуут троллууд гарч ирдэг үстэй. Тэр төлбөртүүд гээ яамч тэгээд ярьдаг үстэй. Тэд нар чинь мөнгө нь орсон ороогүй. Тэр мөнгөний эх үүсвэрүүд нь хаанаас ордог вэ гэдгийг л одоо шалгах хэрэгтэй байхгүй юу? А бид нар өнгөрсөн энэ оны төсвийг ярьж байхад, өнгөрсөн жил ярьж байхад бол бас төсвөөс асар их хэмжээний одоо хэвлэл мэдээлэлтэй холбоотой 20 гаруй тэрбум төгрөгийн одоо чи мэдэгдэж байгаа тийм дүн одоо байсан. Тэгэхээр хэвлэл мэдээллийн салбар маань ч гэсэн өөрөө одоо яг засгийн газраас нэлээд хамааралтай, бизнесийн байгууллагууд нь илүү сошиал руу явцсан. Тэгэхээр ер нь бол үйл ажиллагааны хувьд бол яг мөнгө төлж байгаа байгууллагынхаа дуу хоолойг одоо жишээл илүү хүргэж гэдэг юм уу, тэдний үгээр явах иймэрхүү хандлагууд байгаа. Дээр нь энэ тролл гэдэг одоо жишээлбэл сошиал дээр ер нь одоо иргэд бол дуу хоолой сошиал дээр одоо лоор илэрхийлдэг одоо энэ шинэ орчныг одоо бас эсрэгээр нь ашиглаж тэнд нь хиймлээр ч юм уу одоо троллууд ажиллуулж утгагүй болгох ч гэдэг юм уу. Одоо энэ жинхэнэ жагсаал дээр ирж бас өмөлдөг юмнууд бол одоо ингээд ийм жишиг соёл тогтчоод байна. Тэгэхээр энийг бол одоо өөрчлөх ёстой гэж бодож байна. Ялангуяа залуучуудын хувьд бол бас тодорхой хэмжээнд яг ингээд итгэл үнэмшилтэй байх ёстой гэж бодож байна. Зөвхөн сошиал дээр бас одоо буур бухимдлаа илэрхийлэх биш, жоохон цаг зав гаргаад, жоохон зориг гаргаад талбай дээрээ ирж одоо дуу хоолойгоо илэрхийлэх хэрэгтэй. Ижил дуу хоолойтой хүмүүстэй нэгдэж нийлэх хэрэгтэй л гэж бодож байна. Та төсвийг шүүмжлээд те төсвийг шүүмжилсэн тэрний дараа таны одоо эхнэрийн чинь компани руу татварын шалгалт орсон. За тэрнээс хойш таныг ер нь энэ засгийн эсрэг бас сөрөг байр суурь илэрхийлэхээ больчихсон юм уу гэж хараад байгаа. Одоо тийм байгаа юу? Байхгүй. Үгүй, байр суурь гэдэг нь би одоо тангараг өргөж улсын их хурлд одоо гишүүн болж ирсэн. Миний үүрэг бол одоо ард түмний төлөө гэдэг юу их хууль тогтоох ийм үүрэг байгаа. Тэгэхээр засгийг шүүмжлэх гэдэг бол миний үүрэг биш. Мэддэг асуудлууд дээрээ бол би дуугарна. Ер нь бизнесийн байгууллага ч юм уу одоо энэ мэргэжлийн одоо технократ гэдэг хүмүүсийн хувьд бол нэг ийм одоо улс төрийн оноо цуглуулахын тулд ч гэдэг юм уу эсвэл ямар нэгэн үр дүнд хүрэхгүй байсан ч гэсэн ингээд тодорхой хэмжээнд байр суурь илэрхийлнэ гэхээс илүү яг зайлшгүй одоо жишээлбэл асуудлууд дээр тодорхой үр дүнд чиглэсэн асуудлууд дээр байр сууриа илэрхийлдэг юм уу гэж бодогдсон. Одоо яг эргээд харвал том асуудлууд гэвэл хоёулаа хоёр асуудлууд дээр байр суурьаа илэрхийлсэн. Тэгээ хоёулаа нэлээн асуудал дагуулсан. Нэг нь төсөвтэй холбоотой, нөгөөх нь хил холболтын төмөр замтай холбоотой асуудлууд. Миний хувьд бол одоо байр сууриа илэрхийлэхээс өөр аргагүй байсан учраас эднэр дээр илэрхийлээ явж. Тэгээд одоо ч гэсэн ингээд шаардлагатай бол асуудлуудаа яриад яг сүүлийн үед сошиал дээр жоохон идэвхгүй болцсон байгаа. Тэгээд нэг хэсэг сая чуулганы хаврын чуулганы эхэн үед бас эмнэлгийн чөлөөт байсан учраас тэгээд жоохон чимээгүй юм шиг тийм. Ирсэн үргэлжлүүлээ. Оо яг хөө тэрнээс хойш бол одоо жишээлбэл та анзаарсан бол юу лээ тагнуул одоо ялаа гээд манай гэрт бол ямар гэсэн хулгайч орсон. Яг тэр мэдээлэл гардаг өдөр манай гэрээс юу ч аваагүй. Тэгээд тэр мэдээллийг гарсан өдөр нь одоо саяын энэ сошиал дээр сэвдэг одоо тролл хямчт гэдэг ийм бичдэг сайтаас тагнуул одоо орсон гэдэг мэдээллүүд гаргасан. Өөрөөр хэлбэл энэ хүчний байгууллагуудаас мэдээлэл авдаг ийм сувгууд бас байх шиг байна. Тэгэхээр ингэж асуудлуудыг одоо цацдаг, дэврэгдэг, бужигнуулдаг. Тэгэхээр тэр манай гэрт ямар зорилгоор ямар хулгайч ороод юу ч аваагүй, юу хайж явсан би одоо тэрийг бол цагдаагийн байгууллагад өгсөн. Тэгээд одоо болтол хариу байхгүй. Гэхдээ яг зүгээр улсын их хурлын одоо гишүүдийн энэ улсын их хурлын бүрэн бүтэн байдал, бие даасан байдлыг хангахын тулд хуулиар бас гишүүдийн эрхийг хамгаалдаг байгаа. Гэхдээ яг байр орон сав гэхээс илүү хамгийн үнэтэй юм нэр хүнд байдаг. Нэр хүндийг нь бол одоо хайр найргүй бараг бид рүү ч хийсэн төсвийн мөнгөөр байж магадгүй. Ард түмний одоо цуглуулсан мөнгөөр биш, төрийн өмчит компаниудын мөнгөөр байж магадгүй. Эсвэл төртөө давууд гэрээ хийсэн мөнгөөрөө одоо бусад хэсгийг харлуулах гэсэн ч юм энэ парламентыг одоо сул харагдуулах гэсэн монголчуудыг хооронд нь хагалан бутраах ийм зорилготой төрийн институцүүдийг сулруулах зорилготой энэ иргэдийн эрх чөлөөгөө санаа бодлоо илэрхийлэх энэ одоо энгийн одоо хэв маягийг нь одоо утга учиргүй болох ийм одоо юмнууд явагдаад харагдаад.